За, good morning Алай. Өндөр хэдэн сар хэдэн тэрийг мэдэхгүй байна. Гэхдээ бид нар хоёр дахь өдөртөө орцсон явж байна. За, ингээ илигийн өглөө. Яг л байдгаараа байна илигийн өглөө. За, маа зарчигч. Хилэн байгаа. Багийн. Ижлээ. Сэрээч. Гадаа байна. Альсандр 562-ын гол 515. За, бензин дуусч байна. Бензин. Өтөж чинь нэ. I love you like a love song, baby. Дээж чинь нэ. Let's move. О, нэг сайхан мэдээ байгаа шүү. Маргааш яана гэлээ. Баяраа. Илээгээс энко ирж байгаа. Илээгээс бишээ. Бисигээс. За, тэгээд одоо ингэ лисигийн атман хийж байгаа юм байна. Сангийн атман хийж байна. Оклингийн атман хийж байна. За, тэгээд одоо ингэ өнөөдөр бид нарамба гаргаж өгнө. Тэгээд нарамба 3-аас ууш 2-оос тэснэ гэсэн. Одоо би нарамба биш шүү дээ. Одоо 11:40 хэд болж байна? Тэгээд өнөөдөр эсвэл хэм хийнэ. Бид бол нэг 4 цагийн ойртой л явж байна. Энэ хүн бол унд би эсвэл унд чи та нар нарамба гаргаж өгч өрөө дээр яг байгаа шүү дээ. Сайхан. Тэгээд өдрөөс дахиад бичлэг өргөжлөв. Яа. Баяртай. Баяртай.